За, сайн байцгаана уу? За, би ингээ шинэ жилдээ орчоод ирлээ. Одоо өдрийнхөө алжаал ядаргааг тайлах гээд хөлөө дүрдэг тангаа бэлдэж гин. Одоо хөлөө дүрнэ. Одоо 15 минут тангаа дэвтээнэ. Болно. За, одоо ингээд 15 минут дэвтээсэн. Цахиудаа ус сэлгэчихлээ. Тэгээд яг гоё 37-оос 42 хэмийн халуун халуун усанд хөлөө дүрцэн байж гин. Тэгээ би болохоор ингээд жоохон өндөрхөн төвбөнд хийгээд ингээд гадуур нь ингээ хууччихаар альчуураар ороочихоор ингээд маш гоё халуун уураа удаан барьж өгч байгаа. Одоо ингээд 15-аас 25 минут ингээд хөлөө сайхан амраагаад байх чинь. За, ингээ хөл дүрдэг там маань бас гадуур маань гоё хөргөлт үнэгүй явж байгаа. Тэгээ та бүхэн маань бас мянга сонсохоор нэг үзэхчээр та бүхэн ч гэсэн гоё хэрэглэж үзээд бүтэн нойртой тий сайхан бөөрөө хамгаалаад үе мөчөндөө бас зориулаад бас нэг удаа ч гэсэн хэрэглээд үзээрэй гэж санал болгож байна. Тэгээд ямар ч элдэв янзын химийн орц найрлагатай гаж нөлөөтэй зүйл байхгүй. А мэдээж ургамлын гаралтай бүтээгдэхүүн байгаа. За, ингээд хөлний дүрлэг маань ингээд ардаа Хятад болон уйгуржин монгол бичгийн орчуулгатай байж байгаа. Дотроо 30 ширхэгтэй, үнийн хувьд 55 мянга гэж байгаа. Хүргэлт одоогоор үнэгүй явж байгаа. За, ер нь л үнэгүй явж байгаа даа гэж. За, тэгээд та бүхэн маань хөлнийхөө дүрлэгийг хэрэглэж үзээд амар тайван сайхан амраарай. Тэгээд бүтэн нойртой хоноорой. Баяртай.